За сайн байцгаана уу. 41 дугаарын шалгалт 5 дугаар хичээл эхэлж байна. 5 дугаар хичээл. За бид нэр өнөөдөр үргэлжлүүлээд сонсох болон унших шалгалтуудаа үзээд явна. За сонсох шалгалт болохоор бид нэр 17-оос 21 дугаар асуултыг цугтаа үзэх байгаа. За энд болохоор харилцан яриаг сонсоод энэ харилцан яриа юуны тухай ярьж байгаа вэ гэсэн юм зөв хэрэгтэй сонгож өгөх байгаа. За тэрний дараа бид нэр унших шалгалтын асуултууд орж ирнэ. Унших шалгалтын асуултууд маань урд нь бидний үзчихсэн ийм хэлбэрийн асуултууд байгаа учраас эхлээд тасгалуудаа ажиллангаа хамтдаа үздцгээе. Да음을 듣고 보기와 같이 대화 내용과 같은 것을 고르십시오. 보기. 요즘 한국어를 공부해요? 네. 한국 친구한테서 한국어를 배워요. 자, 선수샬트로 орж байна. 자, 그래서 бид нэг удаа 17-оос 21 дугаар асуултыг хамтдаа хийх хэрэгтэй байгаа. 자, өгсөн даалгавар болохоор энэ загварын нэг айл адилхан агуулга бүхий хариултыг сонгох гэсэн ийм даалгавар өгсөн байна. 자, эхлээд бид нэр харилцсан яриагаа орчуулж үзье тийм ээ. 자, 요즘 한국어를 공부해요 гэж сүүлийн үед одоо солонгосөөр сурч байгаа юм уу? Тийм ээ. Нэ хамгийн чингүүндээс хангуурыг тэвэё. Тэмээ солонгос найзаасаа солонгосөөр сурч байгаа гэсэн ийм харилцан яриа гарлаа. За хариултууд болохоор өгсөн хариултууд нь эхнийх нь намжаан нь хаксэнгэмнида. Энэ ихтэй оюутан гэсэн үг байна. Ёжон нь хаккёе танимнида. Энэ ихтэй сургуульд явдаг гэж тийм ээ. Сургуульд сурдаг. Намжаан нь хангуурыг харж байна. Энэ ихтэй солонгосөөр заадаг. За тэрний дараа ёжанан хангуурыг гомбоамнида. Энэ юмхтэй солонгосөл сурч байна гэсэн ийм дөрвөн хариулт орж ирж байна. За харилцан яриатай ажил агуулгын бүхий хариулт нь ёжанан хангуурыг гомбоамнида гэж байгаа тийм ээ. Хангуг чингүүнтэйс хангуурыг пэвоё гэсэн яриа гарсан. За зөв хариулт нь дөрөвдүгээр хариулт байна гэж. За загвар ингэж өгөгдсөн байна. 17번. 이사 도와줘서 고마워요. 비도 오는데 많이 힘들었죠? 뭐려. 짐이 많지 않아서 괜찮았어요. 집이 좋네요. 네. 지난번 집보다 넓어서 좋아요. 지하철역도 바로 앞에 있고요. 자, 비드 날 17번 아스울트로 왔다. 자, 하리차에렉 монголоор орчуулах юм бол исад хуажуусо гомаваё нүүхө тусалсанд баярлалаа гэж юм тийм ээ. Би дуу өнөндө мань хэмдэрчё тийм үү. Бороо ороод хэцүү байсан мэт дээ. Мольё гэж. Юу гэж дээ? Юунд энэ вэ гэсэн үг тийм үү. За чимээ манча анаасо кинчанаё. Кинчанаасаё. А чиби жоннаё тийм ээ. Их ачааг болохоор зүгээр байлаа гэд. Оо сайхан гэртэй юм байна. 사양 그러네 그렇죠 님이. 네, 지난번에 지난번 집보다 아 넓어서 좋아요. 자, 음력 발음들 야므로 톰 болохоор 사양 바이나. 지하철역도 바로 앞에 있군요. 있고요. 메트로네 보일지 бас яг 우르탄 탈 바가. 이임 하릴츠 яра 갔선. 자, 인 하릴츠 яратэ ижил агуулгата хариултыг сонгохстой байгаа. 이хнийх нь 여자의 집은 지하철에서 멉니다. 이 임금대 인기 미트로네 보드로서 홀 가진 데미. 자, 2번 달러. 여자는 더 넓은 집으로 이사했습니다. 일로 팀 돈 바이로 누웠은 гэж байна. 남자는 여자의 짐이 많아서 힘들었습니다. 이니 이렇게 달러 아차 적 그때 хэцүү 해서 야다르산 гэсэн үг байна. 남자는 비가 와서 이사를 도와주지 못했습니다. 인 이렇게 뭐라 어렵 누웃든 툴적 자다고 해서 이 누로 하루트웬 자 하루트 이렇게 이질 붙고 붙기 하루트는 하루도 하루트요 여자는 더 넓은 집으로 이사했다 하루트 이런데 지난번 집보다 넓어서 좋다 이 옥걸스 마가 자 그들은 저 하루트 하루도 하루트 확네 그치 자 이사하다 그들은 누웃 그 소가 되면 넓다 그들은 얼굴 가깝다 그들은 얼굴
자, 멀다 그래도 그걸 더 허덕성 이모 엔. 18번. 이번 주 토요일까지 장미 축제를 하는데 같이 갈래요? 장미 축제요? 작년에 가봤는데 정말 좋았어요. 올해는 장미 색깔인 빨간색 옷을 입고 가면 무료로 들어갈 수 있어요. 그래요? 그럼 만나서 같이 가요. 자, 아론님. 자, 할치에래서 이번 주 토요일까지 장미 축제를 하는데 같이 하는데 같이 갈래요? 함께 요호 하샤. 아이나 사르는 바이르로. 엔 학사 부자들 때문에 학사들. 학사들 뜻. 엔 사르는 바이르 болох юм байна. 되메? 장미 축제요. 사르는 바이로. 아, 작년에 가 봤는데 정말 좋았어요. 벙글슨 즐겨 주셨선 아쉽 주셨선 그제. 운케르 거의 했선 그제. 올해는 장미 색깔인 빨간색 옷을 입고 가면 되메 옷랑 호츠 엄서도 쳔볼 무료로 들어갈 수 있습니다. 들어갈 수 있어요. 운구 어르지 볼노 그치 되메 들어가야지. 아 그래요? 그럼 만나서 같이 가요. 야 팀어 두고 도와서 함께 옆차야 그치. 자 해롤드는 니트브르헨 장미 축제는 올해가 처음입니다. 안호도 처음 먹어도 어쩌겠선 오크르치르주엔. 장미 축제는 이번 주 토요일에 시작합니다. 인트론기 학사이드로스 이클린 뺨가리가스 이클린 그치. 두 사람은 장미 축제에 가서 만날 것입니다. 인하일 사르난 바이르들 첫 허른도 올스차 홀나 어쩌도 올스나 그치 때문에 빨간색 옷을 입으면 돈을 내지 않고 들어갑니다. 올란 허브숨서도 치난볼 뭉뚫구이 орж болно гэж байна. За тэгэхээр зөв хариулт нь болохоор дөрөвдүгээр хариулт Ольгансыг уусал ибөмян тунл нэжи анко дэрэгэмнэда. А хайлсан ярен дээр болохоор чангми секкарин Ольгансыг уу энэ үгнүүд орсон байгаа тийм. Тэгэхээр дөрөвдүгээр хариулт нь болохоор зөв хариулт болж орж ирхнэ. За бид нэр байм чутгал ерхийлсэн ийм төгс хөслүүдийн тухай бас нэг үзэл үзэ явчих хэрэгтэй. За энэ өгүүлөгчийн бодол санаа хүсэл зоригийг илэрхийлдэг тийм. Хоёрдугаар бие дээр байгаа тохиол сонсогчийн бодол санааг асуусан утгатай юм төгсөх нөхцөл болдог. Гуравдугаар бие дээр зөвчөж ордоггүй юм төгсөх нөхцөл байгаа. За, гачи галлеё гэж байна. Хамт явах уу? Энэ хоёрдугаар бие энэ бодол санааг асуусан юм утгаар илэрхийлж байгаа юм. За, тэрний дараа нан мөглөө. Би иди. Өөрийнхөө хүсэл зүрийг илэрхийлж байна. Нан кимчи бүгэн мөглөө. И кимчитэй хоорог идэе. Өөрийнхөө хөсөл зэрэг илэрхийлж ийм утгатай төгс хөсөл байгаа юм шиг энийг бас хараад өнгөрөх хэрэгтэй. За чангми чүгчэ мүрё гэдэг нь үнгүй. А үнтэй гэдэг нь юрё гэсэн юм уу гэх тийм ээ. За 19번. 실례합니다. 혹시 김치 박물관이 어디 있는지 아세요? 잘 모르겠는데요. 길 건너에 관광 안내소가 있으니까 가서 한번 물어보세요. 아, 네. 감사합니다. 이쪽으로 가면 되나요? 네. 길 건너 은행 옆에 있어요. 거기에서 안내도 해주고 지도도 줘요. 자, 들은 이들아, 아루이스. 자, 텍스트 할세에 얼추를 주셨어요. 실례합니다. 오시더라. 혹시 김치 박물관이 어디에 있는지 아세요? 김치니 뭐지 한 외디 미트쿠비츠 미트후 그치 때문에 한 외디 기스기 미트후 그치 잘 모르겠는데요. 잘 미트쿠인바 때문에 길 건너에 관광 안내소가 있으니까 가서 한번 물어보세요. 잠이 이슬기탈 잠가라트 대주얼치니 라블락가 들어가 때문에 티샤 어쩌다 아수가도 제레 아니 감사합니다. 와일라 이쪽으로 가면 되나요? 이시 옆에서 보소 되네 되나요? 네 길 건너 은행 앞에 있어요. 은행 옆에 있어요. 방크니 해주도가 되네 잠가랏 방크니 해주도가 거기에서 안내도 해주고 지도도 줘요.
өгдөг маань газрын зураг тийм ээ. Мэдээлэл бас газрын үнсээр өгнө гэж. За ийм харилцаа яриа гарсан байна. Бидэрт өгөгдсөн хариулт болохоор дөрвөн хариулт нь эхнийх нь Ёжанын өнөөнгөл чаггүй исмэгээ. Энэ нэмэгтэй банк хайж байна гэж тийм. Хоёр дахь нь Ёжанын чигм кимчи박물관에 있습니다. 김치는 무제 дотор байна. 무제 дээр байна гэж. 남자는 여자에게 지도를 주었습니다. 이렇게 님께서 가지린 조록 억순 남자는 관광 안내소의 위치를 알려주었습니다. 이렇게 조치내서 가지린 말실릭 자적성 이런 두루 어렵다 하셨죠. 이내서 저 어렵다 하셨죠. 두루두루 어렵다 하셨죠. 어려울 길 건너에 관광 안내소가 있다. 거기 가서 물어보세요. 은행 옆에 있어요. 그러니까 хаан байдаг байрлын зааж гэж байна. За төгс ахад нэг төгс нөхцөлийн тухай нэг үзье. Наа юу гэсэн төгс нөхцөл байгаа. Энэ бодит байдал үнийн хэсгийг асуух гэж л орчуулдаг байгаа юм да тийм ээ. Тайлбарлаа ийм утгатай гэж тайлбарлаад байгаа. За юу залгаад нь хүндэтгэл утга илэрхийлнэ. Инга юу гэсэн бас нэг хэлбэртэй бас сэлгэж хэрглэж гэж болдог. За жишээлбэл ижигуруу хамын дэ наа юу? Ийшээ явж болох уу гэж. Ийшээ явбал болно шүү дээ. Ийшээ явбал болох уу гэсэн үг л дээ. Тийм үү? Өдгөө хамян вэгүүгээр л балли байвал суу юм наа юу? Яавал тийм хам хурдан сурч болдг юм болоо. Тийм ээ. Игол шинмүний нэдэ кинчэнэнгаа ёо гэж. Тийм ээ. Үнийг сонь нийтлэл зүгээр юм уу? Зүгээр юм болов уу гэсэн юм гэж. Ингээд асууж байгаа иймэрхүү төгс нөхцөл байдаг юм аа. Энийг бас нэг сайн хараад авч хэрэгтэй. За аннэсо лавлах анны хада гэх юм газарчлах зааж өгөх гэсэн жидүү гэдэг нь газрын зураг ичи гэдэг маань байршил байрлал гэсэн үг аа тийм 20번 공항에 일찍 왔네요. 비행기 시간이 몇 시죠? 1시인데 날씨 때문에 출발 시간이 늦어졌어요. 그래요? 그럼 커피숍에서 차 한 잔 마시면서 기다려요. 저는 출발 시간을 먼저 확인해 보고 거기로 갈게요. 자, 20번 асуулт. 자, 내일 갈선 알지 ярь 걸출츠가이. 공항에 일찍 왔네요. 때문에 이르트르슨 байх шивдэ 그치 왔네요. 이르트르슨 байх шивдэ. 비행기 시간이 몇 시죠? 언급 세든 작 되래. 메시지오 гэдэг маань лавлж асууж байгаа юм даа мэ. Хэдэн цагт билээх оо гэж лавлж асууж байна. 1시인데 날씨 때문에 출발 시간이 늦어졌어요. 1 цагт. 그때 цагаараа суулоод цаг нь хойшилсан гэж. 쟁 нь хойшилсан. 그래요. 팀 오. 되네. 커피숍에서 차 한 잔 마시면서 기다려요. 자, 그걸 커피숍에서 нэг аяг цай уугаад бас хүлээцгээе гэж юм тийм. 자, 저는 출발 시간을 먼저 확인해 보고 거기로 갈게요. 자, 비 니 스석이 이렇게 되게 샬학치기. 되게 다른 뒤시 여와 도치야. 그래서 이 말일세에 레갈라. 너로 그치 하루도 되게 내구치로 우치긴 뭘. 흔히 두 사람은 공항에 늦게 도착했어요. 이 너희 엉스네 모델들 어려워 뒤졌은 그치. 어려워 뒤졌은 늦게 도착했어요. 두 사람은 커피숍에서 다시 만날 거예요. 그러이 커피숍에 다시 오는 거죠, 되네. 남자는 비행기 시간을 확인하려고 합니다. 인 이렇게 인 언급친의 자기 허리를 다시 잘라 그죠, 그죠. 다시 잘라 그죠. 두드는 것은 남자는 한 시에 출발한 비행기를 탔습니다. 자, 네 차 돌려, 네 차 내서 언급친 또 소치선 배나 그 이물고 하려도. төгсөн байна. Энэ дундаас бид нэр зөв хариулт нь болохоор 2 дугаар хариулт болохыг харж байгаа. Яг тэр энэ кофе шопод дахиад уулзъя гэсэн тийм ээ. За тийшээ очиод кофе ууцгаая гэсэн. А нөгөөх нь болохоор эхэлж шалгацгаад би хайнаас чи яваад очиё гэж. Тэгээд тэнчэнэ дахиад уулзъя гэж. Энэ болохоор зөв хариулт болж орж ирж байна. За мянсо гэдэг холбох нөхцөл Монголын дасрамдан холбох нга нөхцөлтэй ойролцоо утга илэрхийлэх юм да тийм ээ. Хоёр үеийг гүйцэтгэх зарчим тухайн үеийн нэг үеийг гүйцэтгэх
Дашрамдаан бас нэг өөр нэг үйлийг гүйцэтгэх тийм утга илэрхийлнэ. Бид нэ доотлын чинээ харж болно. Чаханзан маш юмсо гитарёо ёо. Цай уунга гэж юм тийм ээ. Цай уунга хүлээцгээе. Кэнэн телевизионал бумянсо чанёгл могсмида. Телевиз үзсэнгээ оройныхон холыг эддэг. Кимзэн буйнан усэмянсо үрил маяж өшөсмида. Инээмсэглэнгэн гэж тийм үү? Инээмсэглэн биднийг ухтан авсан гэсэн. За энэ болохоор ташрамдан холбон ташрамдан холбох нөхцөл байна. За чулбарада чулбал шиган확인하다 гэдэг энэ үгнүүдийг хараад авчих хэрэгтэй. 21번 우리가 음식을 너무 많이 주문한 것 같아요. 많이 남았어요. 네, 남은 음식은 포장해 가야겠어요. 집에 가지고 가서 먹으면 맛없지 않아요? 아니요, 전 남은 음식을 자주 포장해 가는데 괜찮았어요. 자, 선수부터 21개. 자, 우리들 하릴쌤 이래 얼추 좋지. 우리가 음식을 너무 많이 주문한 것 같아요. 딘두 이 захиалчихсан 임식 байна гэж байна, 티미? 많이 남았어요. их 울츠슨 байна гэж, их 울츠슨 байна. 네. 남은 음식은 보장해 가야겠어요. 울츠슨 홀로 болгоод 아와드 여하스 가야겠어요. 아와드 여하스 гэж. 집에 가지고 가서 먹으면 맛 없지 않나요? 맛이 없지 않나요? 그치? 어쩌도 남트코이 쇼, 그치? 남트코이 쇼. 아니요, 전 남은 음식을 자주 보장해 가는데 괜찮았어요. 우구에비 울츠어다 눈다보가 답득이 마 조르에상. 그치? 자, 임, 하릴쌤에 갈라. 자, 억지성 하릴도 돈다스 조르때 성공했어. 자, 흔히 하릴띠 우츠게. 여자는 음식을 주문하려고 합니다. 이님 그때 허던 세갈락 그 집에 있잖아요. 남자는 음식을 포장하고 있습니다. 이님 그때 이는 허던 사월 집에 있지. 남자는 남은 음식을 다 먹고 갈 겁니다. 이님 그때 울서 허던 복지근 있지가 요원. 여자는 남은 음식을 가지고 간 적이 있습니다. 이님 그때 오르드는 울서 허던 아와지 오즈베슨 오다테 임 하릴뚜 드웬 자 비트너 저 하릴뚜 널로 두루두 하릴뚜 여자는 가지고 간 적이 있습니다. 요구적 저에게 전에는 저는 남은 음식을 자주 보장해가 나가는데 단다 뭐가 답지 없득 그래서 이 목을 벌 하릴뚜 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 하루튼 두루두루 하나 했지. 자 이렇게 실트는 적게든 이렇게 실트는 왜 이렇게만 팀 더할 배선 이임 더할 배선 그선 이임 어떻게 이렇게 했대? 아 시신들을 조리로 어렴시대 와. 자 남은 음식을 가지고 간 적이 있다. 울츠 허다 저주 배선 오다다 했지. 자 나도 그 사람을 만난 적이 있다. 비치선 тэрхэнтэй уулзсан удаа би гэж. Бальган уу бальгансэг уусэл ивэн жоги опта. Улаангийн хувц өмсч байсан удаагүй гэж. Удаагүй ийм тохиол байгаагүй гэсэн. Тэгшие усанал нуухгүй нэрэн жоги манаё. А таксинд шүхрээ мартаад буусан тохиол олон би. Зөвхөн идда опта гэсэн үгтэй зөгчиж орохгүй хойдлтан мөн адилхан. Манта гэсэн бас өөлөг орж орох нэ гэж тийм ээ. За энэ иршилтнэрийн тухай бид нэр сайн хараад өнгөрөх хэвээр. Жумунада, пожанхада. Чажу. Эдгээр шинэгүүдийг бид нэр үтцгээе. За унших шалтгаан руу орж байна. За 61-с 62. За бид нэр энэ төрлийн дасгалуудыг нэлээ ажиллаж үтсэн байгаа өөрөөр хэлбэл өгсөн текстэнд энэ байгаа хаалтан тохирох зөв хариултыг сонгох байгаа тийм ээ зөв хариултыг сонгож болох байгаа за эхлээд бид нэр тексттэй маш сайн орчуулах хэрэгтэй за орчуулцгаа зөвөрөө хамт таа
자, 제 이름은 김돌입니다. 그렇죠? 미니니 김돌. 김돌 그때는 동반. 할아버지께서는 제 옆에 항상 친구와 있기를 바라셨습니다. 그렇죠? 오원 유슈슨베클레 미니디르긋 단다 나이스 넉헛 바이흑 후슨 그속을 브로지르지 바인. 그래서 숫자 둘 둘로 이름을 지어주셨습니다. 팀은 치라스 인터 허유린 더걸 미니니리 흑성 그진 팀 수당스 허유린 더 둘 그때 팀에 허유린 더걸 미니니리 흑성. 이 특별한 이름 덕분에 사람들이 저를 잘 기억합니다. 이제 우르츠 내린 야차 흐무스 남에게 산 산덕 그진. 그리고 다른 사람들과 쉽게 친구가 될 수 있습니다. 봤어 보스 흐무스 때 아무렇게 나에서 흙을 벌쳤다 그치. 할아버지께서 지어주신 이름의 의미처럼 자 어워긴 억승 어워기 억승 느니 오떡식 그치 의미처럼 제 앞에는 항상 친구가 있습니다. 옆에는 미니들이 난다 나에서 흙을 뱉다 그치. 그래서 그치가 누가 하트를 그래서 행복합니다. 되게 단다 아찔할 때 뱉다 그치. 자, 이 텍스트가 자, 비드너 아, 소울린 өгүүлбүрт байгаа хаалтанд тохирох хариултыг сонгохоога. За, өгөгдсөн дөрвөн хариултыг уншиж үцгээе. Апужи анко, өвдөлгүй гэж байна. Веропжи анко, ганцаардж гонгилэлгүй гэсэн үг байна. Бапужи анко, завж өлөөгүй биш. Тэ мэ? Та кпажи анко, яаралтай дүргэн биш гэсэн ийм дөрвөн хариулт байна. Хамгийн тохиромжтой хариулт нь хоёрдугаар хариулт. Веропжи анта. 외롭지 않다. 단다 옆에는 항상 친구가 있다. 그슨 이임 агуулга орж ирээд байгаа тийм ээ. 늘니х нь агуулга нь тийм учраас 외롭지 않다. 고니글고 간자르고 단다 хүмүүсээр тойрон хүрээлүүлж байгаарэ гэсэн. 그래서 하루일트 2 дугаар хариулт болох нэ гэж. 자, 도틀린 4 хариулт болохоор энэ текстэд ижил утга бүхий хариултыг нь сонгох байгаа. За бүгдээрээ нэг үрчтэй хариултыг уншиж үцгээе. Үри харавуужи ирэм нь Кимдүрида. Манай өөгийнэр Кимдүр гэсэн байна. Сарамдрын чи ирэмэл чал ижэвэрмида. Хүмүүс миний нэрийг сайн мартдаг гэж юм тийм. Чи ирэмэнэн төбөрөн имига исмида. Миний нэрэнд онцгой тийм утга байгаа. Өөрмөцтэй утга байдаг. 저는 이름 때문에 친구를 사귀기 힘듭니다. 비 늘네서 болоод 나이스 늑대 болох нь хэцүүэдэг гэсэн ийм дөрөв хариулт орж ирсэн. За хариулт нь 3 дугаар хариулт. 제 이름에는 특별한 의미가 있다. 자 어원 내리긴 흑돈 항상 옆에 친구가 있다. 이런 이미처럼 이렇게 나와 ингэж 갈선 учраас миний нэрэнд ийм өвмрөө цутгав. 3 дугаар хариулт нь зөвөр хэлэх нэ гэж. За, дээдлээс нэг үрчлэн үзэх юм бол харавожи ирэм Кимдүрида биш байна тийм ээ. Чи ирэм Кимдүрийг. За, сарамдрын чи чал ижэ боримнида. Сайн мартдаг гэж байгаа тийм ээ. А, текст нь болохоор сарамдрын чорол чал киёгамнида гэсэн үг гарсан. А, ирэм тэмээ чингүрэл сагийг хэмдэлдэ. 다른 사람들과 쉽게 친구가 될 수 있다. 아무렇게 나이스 нөхөд болж чаддаа гэсэн иймэрхүү утгад иймэрхүү үйлдвэрүүд гарсан. Тэгэхээр зөвхөн 3 дугаар хариулт байж байна гэж. За тэрний дараа 65 66 дугаар асуулт орж ирж байна. Мөн адилхан хаалтанд тохирох хариултыг сонгох дасгал орж ирж байна тийм ээ. За эхлээд бид нэр текстээр орчуулцгаая. Чонон би тийм ээ. 오랫동안 생각만 하고 빨리 결정하지 못합니다. 마치 팀 urt hugtsaani turshi boddog. Тэгээд хурдан шийдэл гаргаж чаддгүй гэж빨리 결정하지 못한다. Хурдан шийдэл гаргаж чаддгүй. 결정하는 것이 어려워서 хэцүү болохоор тийм ээ. 시드 гаргах нь хэцүү болохоор өөрөөсөө 혼자서는 필요한 물건을 잘 고르지 못합니다. 간사람 байхдаа яг хэрэгтэй зүйлийг нь 유 болохыг сайн сонгож чаддгүй гэж. Мөлгөөнөл잘 구르지 못한다. 사인 сонгож чаддгүй гэсэн. За, 그래서 저는 친구가 옆에 있으면 친구가 하는 것을 따라합니다.
За тиймээс миний дэргэд миний найз нөхд байх юм бол найзыгаа дагаад хийчдэг гинэ. Найзыгаа юу хийж байгааг нь дагаад хийчдэг гэж. Крюке хамьон тэгэх юм бол тийм ээ крюке хамьон чага гэлжин хааж анаадууд тэнда. Би өөрөө шийд гаргах шаардлагагүй болтук гэж нэ. Кэрэ анаадууд яасоо маа ми пьянанда пьянамнида. Над болохоор юм сэтгэл санаа амар байдаг өөрөө юм шийд гаргах шаардлагагүй болохоор тийм. Хажиман чигэн бүтөөнөн гэхдээ одооноос эхлээд чага чагн илбүтөө ханаашиг гэлжин хэ бориуго хамнида. Одооноос эхлээд жижиг сажиг зүйлээс эхлээд нэг нэгээр нь шийдвэр гаргаж үзэх гэж бодож байна гэсэн ийм текст гарч байна. За бид нэр эхний үгэлбэрт орч байгаа хаалтан тохирох хариултыг доороос доороо өгсөн дөрвөн хариултаа сонгох хэрэгтэй. За хариултын нэгдүгээрт нь болохоор мами пьяналтэ сэтгэл санаа амар тайван байх таа гэж байна. Хэмдэн ирэл хальтэ хэцүү ажил хийхтэй гэж байна тийм үү. Чингүга сэнгэн нальтэ найз нөхөд маань бодогдох үед өтнө госл сонтог хальтэ ямар нэгэн зүйлийг сонгох үед гэсэн ийм дөрвөн хариулт орж ирж байна. Энээс зөв хариулт нь өтнө госл сонтог хальтэ ямар нэгэн зүйлийг сонгохдоо гэсэн. Гуру да гэдэг маань болохоор сонгох гэсэн үг шүү дээ. Сонтог хада гэж ийг нэ адилхан хоёр байгаа. Тийм учраас өтнө госл сонтог хальтэ өрөөд тунгаан сэнгэн маань анда ямар нэгэн зүйлийг сонгохдоо маш их удаан болдоо гэсэн. Иймэрхүү ингэж зөв хариултыг сонгох хэрэгтэй байж яа гэж. За 66 дугаар асуулт нь болохоор дээрх текст байгуулахтай, ижилүүлэхтэй хариултыг сонгох байгаа. За хариултуудыг үздэцгээе. Би чингүүн нэг хэлжэмэл дараа нь да. Миний найз миний шийдвэрийг дагаад хийдэг гэж. Чонон өрөөсөнгө хааж янко гэлжэн ханда. Би удаан боддгүй. Тэгээд шууд шийдвэр гаргадаг гэж юм тийм ээ. Чонон апэсо чингуа хамгэ гэлжэн халгом. Апро чонон апро би чааста. Найстайгаа хамт шийдвэр гаргах болно гэж. Апро чингуа хамгэ гэлжэн халгомнида гэж нэв. За дөрөлтг нь болохоор чонон хүнза мөлгөн гурван гоши өрөвдө. Би ганцаараа байхта ямар нэгэн ид зүй сонгох ад хэцүү байдаг гэсэн. Ийм дөрвөн хариулт орж ирж байна. Энэ дундаас тексттэй, ижил утгатай хариулт нь дөрөвдүгээр хариулт байна тийм үү? Дөрөвдүгээр хариулт. Чонон хунжа мүлгөнөл гурван гоши өрөвдө. Кэлжон гэсэн текст дэрийг үж гэрсэн гэхэл кэлжон ханын гоши өрөвөөсө хунжасо пириан мүлгөнөл чал гуружи мутанда гэж гэрсэн байгаа тийм үү? За эхний тэр хариулт дээр гэхдээ тэр чингүнэн нэг кэлжомыг дараанда миний найз намайг таадаг гэж байгаа. Тэгсэн дээр бол юу гэж гарсан гэхээр чонон чингүгэ ёпэ эсэмён чингүгэ ханан гоосл дараанда найз дэргэд байх юм бол найзынхаа хийснээр дагаад хийждэг гэсэн байгаа тийм. За мөн өрөө сэнгэг хааж янку гэлжэн ханда гэж байгаа. Тэгтэл бол текстэн дээр өрөө дуган сэнгэг маань ханда гэсэн ийм үг гарч байгаа. За мөн апро чингүгэ хамгэ гэлжэн халкошэд гэсэн тийм. А текстэн дээр болохоор чигэн бүтөө ханаашиг결정해 보려고 한다 гэсэн. Ийм хариултууд байж яг чи. За зөв хариулт нь 4 дугаар хариулт байна. За 67 68 дугаар асуулт орж ирж байна. 67 68 мөн адилхан дээдлийн даалгавартай адилхан хаалтан тохирох хариултыг сонгох байгаа. За текстийг уншиж үзэх юм бол сарамдрын кёрн халдтай бутон ман сарамдрал чуудаа анда гэж тийм ч үгүй юм даа. Хүмүүс хөрөм ихтэй хөвчлэн олон хүмүүсийг урддаг гэж нэ олон хүнийг урддаг гэж тийм ээ. Таран заран дээрээг хөрөн ан мосвол буюу жүгөө шивгэ тэмнэдэ. Учир нь бусад хүмүүс энэ хурим хийж байгаагаа үзүүлэхийг хүсдэг гэсэн үгэлбэр байна. Кэрэндэ ёжимэнэн гажукква гажукква какаон чингүдэлман. Харин сүүлийн үед гэр бүлийнхэн болон ойр дотны найз нөхөд л гэчихэд хаат орж ирж байна. Тэгээд цагн결혼식을 한 사람들이 생겼습니다. 도스르흥 тийм жижиг хурим хийдэг тийм хүмүүс их олон болсон. За, 이런 결혼식을 하는 사람들은 적은 돈으로 결혼을 준비합니다. 자, 이름으로 хурим хийдэг хүмүүс болохоор багахан мөнгөөр хуримдаа бэлдэж чаддаг тийм үү? 적은 돈으로 багахан мөнгөөр 이렇게 하면 ингэж хийвэл ингэж хурмаа хийвэл
가까운 사람들과 함께 결혼의 기쁨을 나눕니다. 어울 덧니호 홈스드 юм. 기르리한 바이츠글리 호왈츠다 гэсэн. 자, 이 텍스트 орж ирж байгаа. Бид нэр хоолн тохиргоогийг сонгохдоо эхлээд уншиж үзье. Нэгдүгээр хэн чуд хэсо өрьяд гэж тийм. Хоёр дахь нь чуд хэдо өрсөн боловч өрсөн ч гэсэн гэж тийм. Гурав дахь нь чуд хагуна. Өрх юм уу? Дөрөв дэх нь чуд харьяамян. Өрья гэвэл өрнө гэвэл. За, зүг хариултын талаар чуд хэсо өрьяд гэсэн ийм угарч ирж байгаа. Тэгэхээр энэ хариултыг зөв хариултыг сонгохдоо бид нэр энэ холбоог нөхцлөлийн тухай мэдлэгийг урьдчилан эзэмссэн байх ийм шаардлагатай. Тэгэхээр какао шингүүдэл чудээсо кажугэл чудээсо кёрон шигэл ханда тийм ээ. Өрэд өрсөн ч гэсэн энэ бусад холбоог нөхцлөлд таарахгүй гэж холбоог нөхцлөлдөө сайн харах хэрэгтэй маа гэж. За, дараагийн интро 68 дугаар суултлаар энэ текстийн агуулгатай ажилхан хариултыг сонгох хэрэгтэй байгаа. За, хариулт дөрвөн хариулт өгсөн дэмжлэг үзэх юм бол эхнийх нь ийг ерөн шиг нь түүний маний тэлж анта. Энэ хоёр нь болохоор мөнгө их ордгүй гэж байна юм. Мөнгө их ордгүй. Хоёр дахь нь болохоор ийг ерөн шиг хаан сарамны манаж отта. Манаж олсон юм да. Иймэрхүү хөрм хийдэг хүмүүс олон болсон. Олон болсон гэж байна. 3 дахь нь ийг ерөн шигэ сарамдрын маний чуди ханда. Чуди хамнида. Иймэрхүү хөрмөнд хүмүүсийг их өрддөг гэж. Ийг ерөн шигэн буюу юу нэг шиж юм яамнида. Энэ хөрм бол ингэж үзүүлж харуулах нь маш чухал юм а гэсэн. Ийм дөрвөн хариулт байна. Энэ дундаас бидний текст явуулгатай хамгийн ойролцоо, хамгийн таарах хариулт нь 1-р хариулт. Түүний маний тэлж янта. Өөрөөр цогн дүнруу гөрнөл준비한다 гэсэн байгаа тийм үү. За, бусдыг нь үзэх юм бол сарамын манажотта гэсэн байгаа. Тэгэхээр хүмүүс их болсон гэж яриагүй. Ёжуми энэн сингэтта. Ёжуми сингэтта. Сүүлийн үед би болсон гэж байгаа тийм үү. Тэгэхээр нэг их болоогүй гэсэн утгатай байгаа тийм ээ. Сарандрын манажот янда гэсэн байгаа тийм үү. Тэгэхээр энэ дээр биш зөвхөн гэр бүлийнхэн ойрдтныхоо найз нөхдийг кажуггүй аккаун чимүүдэл маань чуд янда гэсэн байгаа. Буюу юу нэг шиж юм яада. Үзүүлж харах нь чухал юм аа гэж. Тэгэхээр урд нь хийдэг байсан хурим бол үзүүлж харуулах та байсан. Харин энэ төрлийн хурим бол тиймдэн бишээ. Зөвхөн кёроны гипмэн нанунда гэсэн тиймэрхүү үг гарч ирж байгаа. Тэгэхээр зөв хариулт нь болоо 1-р хариулт байх нэ гэж. За, дараагийн асуулт 69-70 мөн адилхан хаалтан тохирох хариултыг сонгох байгаа. За, текст их текстийг орчуулъя. Абожинын юурийе гуаншим юпсосо кои урийл хажи анашосмнида. Манай яасан бэ? Хоолыг сонирхолгүй байсан. Бараг хоол хийдгүй байсан гэж нэг өнгөрсөн цаг дээр байна. Кронде чинан дарэ омониго дарирэл ташишосо тачосо юрирэл мутаге деосмнида. Тэгсэн чи яасан? Өнгөрсөн сард ээж хөлөнг эмтээсэн. Хөлөнг эмтээгээд хоол хийж чадахгүй болсон. Кэтэ бүтө абожинын юрирэл гээд нэг хаалт байна гэж. Тэр үед хэлээд маань хоол за ямар чсан текст нь орчлуулаад дуусгачихъя. Абожи юрийнэн маш сэлдэд байгу мад өвсөлдэд байсмнида. Исэсмнида. За, аавын хийсэн хоол яа амттай ч үедэг амтгүй ч үеэсэн гэж. Кронде өмшигэ матгүй асангон өвши. Матгүй конги өвши. Өмөнийнэн хансаң маашгэ дэшсмнида. Гэхдээ хоолны амтнаас үл хамааран төвөнтэй үл хамааран ээж маань дандаа амтрахын эддэг байсан гэж тийм. За, хүүрө түүнээс хойш абожинын юури хаан госол жуахаги дэшсмнида. Түүнээс хойш манай аав хоол их дуртай болчихсон гэсэн. За, энэ текст байна. За, дээдлийн кэтэ бүтэ абожинын юурирэл гэдэг дээр
다르 하루지 외주 확치 자기 흔히 우스케 리드워크는 하실 수 없었습니다. 하실 수 없었다. 헐트워크는 하실 것 같았다. 희힘식 완 그치 뭐 흔히 한 희자다고 하여튼 희힘식 완 희힘식 발생 그치네. 고르톤 올라 하시기 시작했습니다. 희 희승 그치네. 노르톤 해주신 적이 없었습니다. 희죽승 오다 봤고에 자 이 노래 하루 동안 자 조회를 넣어서 고르도를 하시기 시작했습니다. 그때부터 아버지는 요리를 하시기 시작했습니다. 뒤로 이제 그때 아만 허리지 글쎄 그치 자 그때 이 노래 에이진 김태 허리지 듣고 봤어요. 아 허리지 글쎄 이 뭐가 하나 그치 자 자 달 өгсөн дөрвөн хариултаа хариулт дундаас текстийн агуулгатай ижил утга бүхий хариултыг сонгоно. За текстийг бидний дээр орчуулсан байгаа тийм ээ. За өгсөн дөрвөн хариултыг үзье. Аважинэн юм юурийе관심을 갖게 되셨습니다. Манай ав сүүлийн үед их хоолыг сонирхолтой болчихсон гэж. Аважинэн өрөөжөнөдөө юурийл юри хагваны танишсэнгээд. Танишсэнгээд. Аав маань эртнээс эхлээд дээр эсэхлээд хоолны тийм дамжаанд хоол идэх дамжаанд явсан гэж тийм үү? Гурхын өмнөнийн абожига юри ханын гүсэл тоож ишсэнмэйда. Ээж аав тусалсан гэсүү гарч ирж байна. Абожига мандын өмшигэл өмшигэ маши чомчом жуважиго итта. Хийдэ хоолныхан амт нь баг багаар сайжирж байна гэж. За зүг хариулт нь болохоор нэгдүгээр хариулт байгаа. Гваншимэл гажигэ дэйотта тийм үү? Гваншимэл гажигэ дэйотта. Тэгэхээр ээж нь дуртай. Ээж нь дандаа ингэж амтрахын идж байгаа учраас аав нь хоол их дуртай болсон. Абожига юури ханын гүсэл жуваагээ төшөдөө гэсэн тийм үү. Тийм учраас сонирхолтой болжээ гэж. За ингээд бид нэр унших асуултуудыг ингээд хийж дуслаа. За шалгалтуудын асуултуудыг бид нэр цугтаа үзлээ. Сонсгох шалт 17-21. За энэ дээр анхаарах зүйл болохоор бусад шалгалтын асуултуудыг бодвол бусад сонсох шалгалтын асуултуудыг бодвол харьцангуй урт өөрөлдөл харилцан яриа маань урт үргэлжилж байгаа. Тийм учраас анхааралтай сонсох хэрэгтэй. Энэ хариултаа хараад чухам юуны тухай ярьж байна гэдгийг анхааралтай сонсно. За ингээд сонсож байгаа бусад сүүлийнх нь сонсож байгаад эхнийх нь мартахдахгүй. Тийм учраас эхнээс нь сайн сонсож явах хэрэгтэй маа. За хилцүүний хувьд болохоор бид нэр энэ 5 дугаар хичээл дээр гол төлөв байм чутгал ирэхэлсэн энэ төгсөх нөхцлүүдийн тухай гол төлөв үзэж байгаа. Мөн нэмэлт нь холбоох нөхцлүүдийн тухай бас тодорхой тавчхан тайлбар өгсөн байгаа. За энэ удаа бид нэр уншалт нийт 8 асуултыг үзлээ. За энэ 8 асуултын 4 нь болохоор энэ хаалтан тохирох энэ зөв хариултуудыг сонгох. Нөгөөдөл нь болохоор текстийн агуулгатай ижил агуулга өгөх хариултыг сонгох гэсэн ийм урд нь бидний үзэжсэн ийм шалгалтын асуултууд ийм орж ирсэн. За тэгэхээр бид нэр энэ төрлийн асуултууд дээр бид нар хариултаа юун дээр анхаарах шаардлагатай вэ гэвэл ерөнхийдөө энэ өгөгдсөн текстээ эхлээд сайн уншиж үзэх хэрэгтэй. Мөн энэ өгөгдсөн хариултуудын агуулгуудыг сайн харах хэрэгтэй. Ерөнхийдөө агуулгуудаа үзээд энэ үндсэн текстэн дээр өгөгдсөн үйлбэрүүд хэрхэн холбогдож байна, үйлбэр хоорондын холбоох нөхцлүүд хэрхэн хэрэглэгдсэн байна вэ гэдгийг сайтар харж ажиглаж зөв хариултуудаа өгөх хэрэгтэй маа.